Монгол хүмүүсийн дунд хийсэн судалгаагаар 10 хүн тутмын нэг нь ямар нэгэн бэлгийн замын өвчин тусаад эдгэсэн байдаг аж. А гэхдээ энэ зөвхөн бүртгэгдсэн тоо гээд бодохоор үүнийг 3 дахин үржүүлж болно. Эрсдэлтэй алхмаас өөрийгөө болон хайртай хүмүүсээ, ирээдүйгээ хамгаалах цорын ганц шилэгдсэн арга бол зөвхөн бэлгэвч юм. Тэгвэл бид танд дэлхийн хамгийн нимгэн бэлгэвч болох Оло 01 бэлгэвчийг санал болгож байна. Соорохгүй, маш нимгэн, удаан тавиулдаг, халдаг, юу ч хэрэглээгүй юм шиг мэдрэмж төрүүлэх зэрэг олон давуу талтай. Бас нэг юм хэлэхээ мартаж, ганц бие гэлтгүй гэр бүлийн хосууд маань ч хамгаалалт хэрэглэж гэр бүлээ төлөвлөдөг гэдгийг сануулах хэрэгтэй байх. За тэгээ бүтээгдэхүүнийг харагдахгүй уутанд жимбийтэл боогоод үнэгүй хүргээд өгдөг тул санаа зовох зүйлгүй захиалгаа өгөөрэй. Захиалга өгөхдөө Facebook хуудасны чат болон 98 900 300 дугаараар өгөх боломжтой.